Сайн байцгаана уу? Өнөөдрийн бичлэгээ хүрэхэд бэлэн боллоо. Энэ нэрийг 3 өдрийн өмнө Паттайя хотод болсон юм. Энэ нэрийн аимшигт байдал нь хамгийн туршлагатай мөрдөгчдийг хүртэл айлгсан гэдэг. Паттайягийн шөнийн гудамжинд гадаад зуулчинтай нэг хөөрхөн трансгендер охин танилцсан юм. Гэтэл уулзалтаас хойш хэдхэн цагийн дараа бүх зүйл хар дарсан зүд шиг болсон. Дараагийн өглөө зочид буудлын ажилтан өрөөний хаалгыг онгойлгоод орсон чинь үнэхээр аимшигтай дүр зураг өгцжээ. Охин шалдан хэвтэж байсан бөгөөд биеийг нь хүзүүнээс нь доош уртаар зүсээд дотор эргэтнүүд нь ил гарчихсан байсан. Эргэн тойронд нь хатаж харалсан том цусны толб үүссэн байжээ. Ямар хүн ийм аимшигтай зүйл хийж чаддаг байна? Шүн тэр өрөөнд яг юу болсон юм бол? Жирийн нэг жуулчин яаж ингэж балмад алуурчин болж хувирдаг юм бэ? Өнөөдрийн бичлэг дээр энэ эргийн ард ямар аимшигтай үнэн нуугдаж байсныг нэг нэгээр нь дэлгэрэнгүй ярьж өгөх болно. (2025 оны 4 сарын 26-ны өглөө Паттайя далайн эргийн хуучны зочид буудал. Дотор нь чийг үнэрчсэн хөх цанхалсан агаарт зочид буудлын ажилтан нь айсан байдалтай чичирсэн гараараа 2011 тоотын хаалгыг онгойлгохоор оролдож байлаа. Өмнө нь хаалгыг олон удаа тогшоод хариу өгөхгүй болохоор эцэст нь түлхүүр ашиглаж онгойлгохоор шийдсэн юм. Хаалга онгоомогц гаднаас маш хүйтэн салхи хүлээж зочид буудлын ажилтан дагжин чичирчээ. Тэр болгоомжтой алхаад өрөөнд орж иртэл үүдний дэргэд шууд хөшөж зогссон байна. Бүдэг гэрэлт харахад пелтан шалан дээр нэг шалдан хүн хэвтэж байлаа. Харин хамгийн аимшигтай нь гэвэл хохирогчийн хоолойноос нь гидс хүртэл уртаар зүсээд дотор эргэтнүүдийг бүгдийг нь гаргаж хайчихсан байсан. Хажууд нь бүр зүрхийг нь аваад тавьчихсан байжээ. Зочид буудлын ажилтан үүнийг хараад шоконд орж амьсгалаач авч чадахгүй бараг л арагш унах шахсан байна. Ингээд удалгүй зочид буудал тэр чихтэй айдас шуугаан тавтжээ. Тэр дайруу цагдаад мэдэгдэж 30 минутын дараа Паттайягийн гудамжаар цагдаагийн дуу тохио хангинаж байлаа. Туршлагатай мөрдөгчд болон Чомбурын мужийн шүүх эмнэлгийн баг ирж хэргийн газрыг битүүмжилж мөрдөн байцаалтыг эхлүүлжээ. Хэргийн газраас том ууттай гэлгарууд, цустай хайж, хар өнгийн том гэлгарууд, уян хуванцар уяа олсон байна. Хуванцар уяа байсныг харахад хохирогчийн гарыг хүлж байсан байх магадaltaй гэж үзжээ. Дотор эргэтнийг бүгдийг нь эмнэлгийн шинжилгээнд авч гэхдээ зүүн талын уушиг олдоогүй юм. Хамгийн түрүүнд шалгасан зүйл бол хохирогчийн бичиг баримт. Мөн гол сэжигтэн болох Тоньямпуг илрүүлжээ. Тэр 4 сарын 25-ны өглөө 9 цагийн үед ирээд 7 хоногийн хугацаатай өрөө түрээсэлжээ. Бичиг баримтыг шалгахад өмнө нь 2-3 удаа Таиландд аялж байсан тогтоогдсон. Зочид буудлын менежер эмэгтэй хэлэхдээ Тоньямпу буудал бүртгүүлэхдээ маш тайван байсан, ерөөсөө сэжиглэх юм байгаагүй гэжээ. Тиймээс хинч энэ хүн ийм балмад хэрэг үлдэнэ гэж төсөөлөөгүй байна. Энэ хэрэг болсон газар Паттайя бол Таиландын шөнийн амьдралаараа алдартай газар гэдгийг санах хэрэгтэй. Албан ёсоор бол ийм үйлчлэгийн хууль бус ч гэсэн энд бол энгийн үзэгдэл мэт болсон байдаг. Мөрдөгчд хэрэг дээр ажиллаж эхлэхдээ зочид буудлын өрөөнөөс олдсон бүх нотлох баримтуудыг маш нарийн шалгаж авсан. Хэрэг дээр ажиллаж байсан багийнхан маш хурдан нотлох баримтуудыг цуглуулж эхэлсэн бөгөөд цус хумсны завсараас олдсон арсны жижиг хэсгийг хүртэл аваад ДНК-ийн шинжилгээнд өгсөн байна. Энэ бүгдийн үр дүнд гол сэжигтэн болох Тоньямпуг илрүүлсэн. Тэр хятадын иргэн 1983 онд төрсөн. Энэ удаад Таиландд 3 дахь удаага ирж аялж байсан бөгөөд Паттайяд 1-7 хоног амрах гэж ирсэн байжээ. Энгийн л нэг хүн шиг байсан учраас зочид буудлын менежер эмэгтэй түүнийг огтхон ч сэжиглээгүй байна. Түүнийг сэжигтэн гэж тогтоосны дараа цагдаа нар шууд мөрдлөг эхлүүлсэн. Азар камерын бичлэгүүд маш тодорхой байжээ. Тухайн камерын бичлэгт юу гарсан бэ гэвэл 4 сарын 25-ны орой 9 цаг 20 минутад гэмт хэрэгтэн ойролцоох дэлгүүр орж том цүнх, том хайж, хар уутнууд, гэлгар уутнууд, хуванцар уяа худалдаж авч байгаа нь бичигдсэн байдаг. Энэ бүгдийг авахд ердөө 12 минут л зарцуулсан бөгөөд бүгд нийлээд 195 баат, ойролцоогоор 135 мянган төгрөг болсон байна. Хамгийн гол нь эдгээр бүх зүйлс яг хэргийн газраас олдсон эд зүйлстэй таарсан байгаа юм. Эндээс харахад энэ хүн хэрэг үлдэх гэж урдчлан төлөвлөж байжээ. Тэр зүгээр нэг сэтгэлийн хөдлөлөөр гинэт хийчихсэн юм биш, харин төлөвлөж хийсэн байна. 4 сарын 26-ны өглөөний 6 цагийн үед зочид буудлын камерт
дахин гарч ирсэн бөгөөд гэмт хэрэгтэн өрөөнөөс том чиндам чирээд арын аалгаар сэмхэн гараад явж байгаа дүрс бичигджээ. Тэгээд ойр хавьд явж байсан таксинд сууж автобусны буудлын руу хөргүүлсэн байна. Тэндээс Бангкок руу явах автобусаар явсан байна. Ингээд ердөө 4 цагийн дотор Паттайя хотоос зугтаж Бангкок ороод нисэх онгоцны буудлын руу явах гэж байжээ. Хэрэг болсны дараа цагдаа нар бүх улс даяар анхааруулга өгөөд хил нисэх буудлууд руу даруй мэдээлэл тараасан. 4 сарын 26-ны өдрийн 1 цаг 45 минутад Бангкок дахь Суварна Пхумийн нисэх буудлын дээр гэмт хэрэгтнийг шалган нэвтрүүлэх байранд орж ирэх үед нь газар дээр нь баривчилжээ. Баригдахдаа тэр зөвхөн жижиг гар тийштэй байсан бөгөөд цүнхэндээ өрдөөл хідэн хувцас 1 сав ус авч явж байжээ. Цагдаа нар шалгахад дотор нь ямар нэгэн хүний эргэтэн уушигч байсангүй. Түүнийг баривчлах үед тэр маш их ядарсан байдалтай ярьж чадахгүй байсан гэжээ. Нүүрэн дээр нь шарах сорив байсан бөгөөд энэ нь хохирогч түүнд эсэргүүцэл үзүүлж майжиж үлдээсэн шархнууд байсан байна. Гэмт хэрэгтэн эхэндээ хэрэгээ хүлээгээгүй. Би зүгээр л өөрийгөө хамгаалсан юм. Тэр охин надаас нэмээд мөнгө нэгсэн. Тэгээд над руу гинэд дайрахт нь би аргагүй эрхэнд өөрийгөө хамгаалсан гэж хэлсэн байна. Тэр миний мөнгийг авчаад надтай хамт байхгүй гэж гинэд уурлаж дайрсан. Тэгэхээр нь би өөрөө ирэхгүй. Тэсэлгүй ийм зүйл хийсэн гэжээ. Камерын бичлэг дэлгүүрээс худалдан авсан барааны баримтууд бүгд гарч ирсэн болохоор гэмт хэрэгтэн худлаа яриад ч нэмэргүй болсон. 4 сарын 27-ны өглөө тэр эцэст нь бүх буруугаа хүлээж хэргийн бүх явцыг дэлгэрэнгүй хүлээн зөвшөөрч мөрдөн байцаагчдад тайлбарлаж өгсөн байна. Тонgyampu доошоо хараад бүхнийг ярьсан байна. Тэр бүсгүй биеэ үнэлэгч байсан бөгөөд тэр өдөр мөнгө өгөөд хамт байхаар болсон. Гэвч бэлгийн хавцанд орохоос татгалцсан болохоор их уурхурч бүсгүй хүнээсэн. Тэгээд зохицыг нь задлаад дотор эргэтнүүдийг нь гаргаж ирээд тоглоом шиг оролдож байсан гэдгээ хүлээн зөвшөөрчээ. Хамгийн аимшигтай нь тэр зүгээр ууралсандаа хийгээгүй. Харин ямар нэг сониуч зан хөдлөөд алсан гэдгээ хүлээн зөвшөөрсөн. Цагдаа нар та сэтгцийн өвчтөй юу гэхэд би мэдэхгүй, би эмчэд очиж онцлуулж үзэж байгаагүй гэж хариулсан байна. Тонgyampu юу ярьсныг сонсоод мөрдөн байцаагчид бүгд л айдж очсон. Зүгээр нэг алсан биш бүр цогцоор нь тоглож өөрийнхөө гаж сонирхлыг хангаж байсан гэдгээч өөрөө хүлээн зөвшөөрсөн. Тонgyampu эхлээд охиныг уурлаад алсан. Дараа нь түүний биед хайчаар урт зүсгэлт хийж дотор эргэтнүүдийг гаргаж тоглосон. Хоолойноос нь гидс хүртэл урт гүн зүсэлт хийсэн. Хамгийн аимшигтай нь тэр охины уушгийг гаргаж авах гэж оролдсон. Зүрхийг нь хүртэл гаргаж тавьсан гэжээ. Хамгийн сүүлд тэр цогцсны хажууд унтаж амарсан гэж өөрөө хэлсэн. Тэр хичнээн аимшигтай хүн байсан нь үүнээс харагдана. Мөрдөн байцаагчид бас нэг зүйл олж мэдсэн. Тухайлбал Тонgyampu гэмт хэрэг үйлснийхээ дараа өрөөх цэвэрлэж цусыг угааж арчаад зочид буудлаас явсан байжээ. Мөн зочид буудлын ажилтан шөнө 2 цагийн үед 2011 тоо төрөөнөөс хэрүүл маргааны чимээ сонссон гэж мэдүүлсэн. Нэг эрэгтэй хүн хятад хэлээр орилж байсан. Эмэгтэй хүн орилж намайг битгий алаач гэж хашгирч байсан. Дараа нь ямар нэг юм унаж дэвсэлж байгаа мэт чимээ гарсан. Энэ хэрүүл бараг бүтэн 1 цаг орчим үргэлжилсэн гэжээ. Гэхдээ буудлын ажилтан тэр шөнө ганцаараа байсан болохоор айгаад шалгахаас айсан юм байна. Өглөө хүртэл хүлээж байгаад тухайн өрөөнөөс хүмүүс гарч ирэхгүй болохоор менежерт мэдгдсэн. Ингээд түлхүүрээр хаалгыг онгойлгож тэр аимшигтай дүр зурагтай нүүр тулсан хэрэг. Одоо хэрэг албан ёсоор хуулийн шатандаа шилжсэн. Тонgyampu хүн амны хэрэг ялангуяа онц болмод харгас аргаар хүн алсан гэх үндслэлээр шалгаж байгаа. Таиландын хуулиар ийм гэмт хэрэгт хамгийн дээд шийтгэл нь цаазын ял. Мөн зарим тохиолдолд бүх насаар нь хорих шийтгэл оноодог. Тонgyampuгийн хувьд ч бас цаазын ял онох магадлал маш өндөр гэж олон хүн үзэж байна. Одоо хэрэг прокурорд шилжиж шүүхийн процесс эхэлнэ. Хятадын элчин сайдын яамч энэ эргийг маш анхааралтай ажиглаж байгаа. Тонgyampuд Таиланд өмгөөлөгч томилсон. Гэхдээ тэр аль хэдийнэ гин буруугаа хүлээж гисэн болохоор өмгөөлөгч нь голчлон хуулийн ажиллагааг дагаж мөрдөх бас ялыг нь хөнгөрүүлэх хүсэл гаргах дээр л төвлөрөх юм байна. Энэ эрийг Таиланд тэр дундаа Паттайя төдийгүй дэлхийд дахнаа маш том дүүлэн тарьсан. Бэлгийн цөөнх хүмүүсийн аюулгүй байдал хүний эрхийн асуудалд дахин анхаарал хандуулсан байна.
Ялангуяа трансгендер эмэгтэйчүүдийн хөдөлмөр эрхлэлт, амьдралын эрсдэлтэй нөхцөлийг хүмүүс маш их ярьж эхэлсэн. Трансгендер бүсгүй бол зүгээр нэг ажил хийж амьдралаа авч явдаг энгийн нэг залуу эмэгтэй байсан. Тэр гэр бүлдээ тусалж ээж аавдаа шинэ байшин барьж өгсөн байжээ. Гэтэл ийм харгас хэргийн золиос болсон.